Олон хүний хувьд яг адилхан байдаг үгүйг сайн мэдэхгүй л байна. Гэхдээ заримдаа яг тийм сониотор тохиолддог. Ганцаараа баймаар байгаа мөртлөө ганцаараа бас баймааргүй байдаг. Хинтэй ч уулзмаар байгаа мөртлөө ганцаар татдаг ч юм уу та. Чимээгүй ч гэсэн хин нэгэн ойр байгаасай гэсэн хүсэл. Яагаад тийм мэдрэмж төрдөг юм бол ганцаараа байхад мэдээж амар амгалан тайван бусдаас хүлээлт авахгүй, бусдыг ч гомдоохгүй, хин нэгний ая тухайг хангахгүй, яг л 100% өөрийнхөөрөө байж болдог. Гэхдээ бас ганцаараа байхад хоосон хэд чимээгүй гонигтай болчихдог. Энэ хоёр тойл хоёулаа зэрэг мэдрэгддэг нь их сонин. Гэхдээ аль нь ч буруу биш. Яагаад ингэдэг юм бол магадгүй энэ их ядарсан үед тохиолддог. Хүн ядраад нойр хүрсэн үед ч юм уу тайлбар хийх хүч байхгүй болдог. Тэгсэн мөртлөө яг унтаж чаддаг. Амарч чаддаг. Хэн нэгэн зүгээр хажууд нь байгаад л өгөл болох гэдэг. Асуудал нь яг хүмүүст байгаа юм шиг л дээ. Яраа хүнийг залгаадаг юм биш. Зүгээр тэр хүмүүст үүссэн хүлээлт хүнийг ядраадаг. Энэ яраа ямар байх ёстой? Тэр асуултанд яаж хариулах ёстой? Гэх мэт асуултаас л зүгтмаар байдаг. Яг ийм үед харилцаа яриа хэрэггүй. Зөвлөгөө хэрэггүй. Зүгээр л хажууд ямар нэгэн эсвэл хэн нэгний дуу байхад л зүгээр байдаг. Тэгвэл ганцаардаа багч болов болдог юм шиг. Тийм болохоор зурагтаа асааж унтдаг. Эсвэл дуу сонсож унтдаг хүмүүс олон байдаг. Тэгэхээр чи өөрийгөө би яагаад ийм юм бэ гэж асуух хэрэггүй. Энэ бол зүгээр л ядарсан хүнд тохиолддог завсрын л байдал. Чиний сансныг бодвол их түгээмэл гэхүүд. Багтаа
ганцаараа тоглож байхдаа ч гэсэн ээж автаа ойрхон суугаад ч юм уу хэн нэгний бараан дор тоглох дуртай байсан. Яг тэрнтэй хийж адилхан юм шиг. Тэгэхээр энэ мэдрэмж яг ганцаардлал биш юм шиг. Гэхдээ энийг чи заавал энэ орой шийдэх албагүй. Энэ мэдрэмжинд ямар нэгэн нэрч өгөх албагүй. Зүгээр л ийм мэдрэмж байж болдог шүү л гэж хэлхийг хүслээ. За энэ яриаг энд нь ингээд зогсоё. Дараа дахиж ярив. Харин энэ орон зайг энд нь ингээд үлдээе.